Энэ бичлэгийг насан туршид бол үзээ хэрэггүй. Эй, юу бацхан? Би бичлэг гэж байна. Энэ бичлэг бол маш их ингийн. Би сонь сонь зарнуудыг хардаг. Олон сайтууд дээр ч хардаг. Тэгээд Facebook-ийн группуд дээр ч хардаг. Тэгээд тэр зарнууд руу залгаж үзт юм уу гэж би бодож байна. Тэгээд хин нэг нэг уурлуулж магадгүй бах. Гэхдээ бас зүгээр ярьж үзье те. Угаасаа нөгөө сүлжээ орондоо үнгүй бахгүй. Тийм болохоор үздцгээ. Тэгээд ягаад би нөгөө бичлэг гэсч надад бүр ямар санаа олддгүй. Яагаад гэвэл би нөгөө цартцсан. Нөгөө өвөл болоод нөгөө хурдан дулаарахгүй болохоор нөгөө миний юу нөгөө тарих хөлдөөд. Миний тарих амар хөлдөө болохоор би ер нь хөлдөө үнэлдэ. Тийм болохоор ер нь дулаарахгүй бол ер нь санаа орж ирэхгүй байна. Энэ ихтэй амар муухай сэдв рүү орж магадгүй. Гулгаа массаж эдрэгэл байгаад идэг шүү дээ, тэ. Facebook дээр бүлэг хай. Санхүү. Аа санхваа гэж бичингүү шууд гараад ирч байна. Ямар новшингүр. Санху группт орж яах нь хэцүү. Манай сурагч нар хэцүү. Эс авдаг царайлаг охтын дугаар зарна найд дүрт. Йоо, дугаар зарт юм байр ой. Ямар аймар юм бэ энэ ч. Зүгээр. Оо, ёо. Зүгээр дугаар зарж бизнес хийж ш түдэ Монголд бай. За, хай нэг юм хэлэх заавал за. Царай зүс харахгүй санху өх. Яг энэ хэрэгтэй. Яг өнөөдрийн кол бол миний үстэг зөвшөөрчлөө. Ахад вив санхуу. Яа, вив санхуу гэж байдаг гэж шүү. Хүүтэй мөнгө зээлэх юм байна уу? Энэ эрэхтэй юм. Би одоо эрэхтэй өнөр. Ийшээ залгаа үзье. Эрэхтэй өнөр яагаад залгаж болдгүй юм те? Эрэхтэй өнөр рүү яагаад залгаж болохгүй гэж зүузье. Өвчлөн заалгаж байна. Байна уу? Байна уу? Энэ мөнгө зөөлнө гэсэн үү? Баа. Гүй юу. За за за. Би харин санхүү үг наамаг группээс дугаарыг чаарсан. Буруу юу те? Тэгэхээр буруу. Буруу үтсэн байна. Нэрээ юу? Ичхэн байхгүй шүү дээ ахын дөө. Ерөөсөө ичиж санаа зовхон байхгүй шүү дээ ахын дөө. Энэ группт Групп чаахын тулд тэгэл нууц штэ. Тэ. Тэ, ахна бол уулзаал шууд штэ. Ерөөс зөөлөд ах юмгүй. Э, яг уу. Чи юу ч удаж чинь. Яса. Яс гинэ. Чи одоо хаана? Чи одоо хаана вэ? Энтхигээ Тэмэ. Чи одоо завтай юу? Наа уу. Тэмэ. Орой яаж ийн? Йоо, юу вэ? Юу болчихоо сая? Яа, би зүгээр сурцсан ажиглаа шүү. Ийч залгаж үзье. Ер нь амжилттай дуудлага. Баано. Баано. Мина санхүү үг наавнаас дуугарч чарлаа. Аа. Санхүү үг наавна гэдэг группээс дуугарч авлаа. Ямар юу? Аа, за. Тэ, чи эрдэнтэй юм шүү. Тэ. Яа, чи ер нь хит өндөр чи хитэ. Най. Наяа. Өнөө өрөө завтай юу? Аха. Уна шито. Таунзо. Чи зург өнө? Аа. Зурагч нь? Байхгүй. Байхгүй. Таны гэр чи хаана? Гоорт. Тэгвэл чи хонх юм уу? Аха. Аха. Чи хідээс хойш завтай?
8 цаш. 8 цаш. Аха. За би төвөлд 8 цаш залгая заа юу. За. Контрач. За. Йоо эмри бэ. Йоо. Fuck! What? Whoop! Hey! Poo! Yo, y'all, everybody! Yo! Today, yo! Yo! Hey! You're gonna get so! In the dint! Yo! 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 Check out the slot! Woo! GG! It's a gig! Woo! Fuck! We had just ever! Every! Ярди бай те. О кино мина үзсээр байгаа, шүний тэл үзсээр байгаа. Fuck! Йой, ий дидлээ. Ий нэг хүн арай ихэд чинь. Йой. Йой. Яваа амар юм бэ. Йой. Сай би яг юунд орв? Ямар амар юмд орчоо би? Йой, одоо би шүний хорой зүүтлэх вэ? Йой. Одоо энэ группэс гарах хэрэгтэй. Хамгийн түрүүнд нэрээ цэвэрлэх хэрэгтэй. Одоо шууд нэрээ цэвэрлэх хэрэгтэй. Гарцгаая. Энэ группээс арт түмнээр гарцгаая. Нөгөө группүүд хаана вэ? Гарай. Би нүдээ цэвэрлэмээр байна. Миний оюун санаа. Йой. Миний оюун санаа үнэхээр төдөө бүр байхгүй боллоо. Йой, би бүр айж байна. Яг үнэ хэл амар айд юм байна. Йой. За. Би ариуслаа. Би ариун гинэ. Би ариун гинэ боллоо. Йой. Энэ үчлэхээр хүмүүс амар дургуун хурж магадгүй. Гэхдээ би ихтэй яагаа хийцэн мэдэхгүй байна. Тэ. Энэ зүгээр бас ил байх хэвээр сэтүүдийн нэг болов уу? Ийм амар ертөнцийн байдаг юм байна. Ийм ертөнцид би орж үзэж хүмүүст муу мухайг сурталчлах гэсэнгүү. Энэ үчлэхийг насан туршиг бол үзээ хэрэггүй. Энийн ард амар том бизнес явж байгаа. Юу байна? Энэ үчлэхийг насан турш нь хүн үзэх хэрэгтэй. Тэгэхгүй бол угаасаа болохгүй. Энэ яагаад вэ гэвэл энэ бүр амар өвчлөг байлаа. Амар амар дуудлага. Энэ ихтэй амар юм юу ч гараагүй. Гэхдээ энэний ард амар яринууд байгаа. Тийм болохоор энэний ард битгий орцгоо. Битгий. Чи жоохно те. Жоохон бол болохгүй.